Сургуулаа ШУТИС-ийн бүрэлдэхүүн дотроо бүр мэдээлэл холбоон дотор яг IT гэсэн чиглэлээр суралцсанаа гэж бүр ингээд шийдэж зорж хүсэж орж ирсэн. Аюулгүй адал явдалтай газар байсан да. За, анх орж ирээд бүр аймар тийм хатуу газар байдаг гэж төсөөлж ирсэн байхгүй. Тэгээ яг орж ирээд бол ерөөсөө тийм байгаагүй. А ер нь бол нөгөө шал өөр байсан гэдэг шиг шал өөр байсан гэхгүй. Хамгийн эхний хичээл надад жоохон сандрах биш, нэг тийм аягүй сонирхолтой санагдсан. Их сургуульд бол багш нар зөвхөн чиглүүлэх үүрэгтэй. Тэрийг бас сайн бодоорой. Өөрөө өөрийнхөө мэргэжилд эзэн байгаарай л гэж хэлье дээ. Энд чи өөрөөсөө хамааралтай юм их юм аягүй хин. Ийм яриа яваад идэв шүү дээ, нөгөө ШУТИС сурах аягүй хэцүү, төгсөх аягүй хэцүү гэдэг идэв шүү дээ. Тэр бол ер нь жоохон худлаа хийсвэр ойлголт шүү. Бид хэд ингээл цагийн юмыг цагт нь хийчихвэл аягүй амархан. Багш нар бид нарыг хэзээ ч тэгж нэг юм унагаая ингэж хий гэж боддоггүй. Манай сургууль чинь ер нь бол аягүй гоё. Би ер нь бол бусад сургууль дээр нэг ганц нэг удаа очиж ер нь үзчихсэн. Тэгэхдээ манай сургуулийн давуу тал гэх юм бол маш чөлөөтэй номын сан, одоо дотор танхим талбай суухад аягүй чөлөөтэй байдаг. Яг манай мэдээлэл холбоо технологийн сургууль дээр бол би ШУТИС-ийн хамгийн сайн лаборатори, тоног төхөөрөмжтэй сургууль гэж боддог. Ер нь бол манай сургуулийг тэгээ сонгоорой л гэж хэлээ. Ер нь бол хамгийн гоё сургууль гэж хэлмээр байна.